За. Хэрэг байна. Оо хэвээ. Ажил дээр явж байгаад ингээ санаандгүй. Сайхан тайг. Бархны дээрүүд ингээд найзтайгаа хамт хоноглох болчоод сэтгэл хөдлөөд нэг шүлгийг мэддэг хэдэн мөртөө уншия. Тэгзээ яваа болонгийн би хаан дөрөв. Хөх махан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би хөмсгөн сарны аялах алсын ас тойрогт холын хоёр одны тохиох бяцхан жолоонд хоёр нүдний үзүүрт цэнхэрлэгт эдий тэртээд хөх манхан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би цас цагаан уулыг эзэгнийхэн төрлөө би цан хөөрөг савсаж уулас ороо хоригд цасан ширхэг зарцаж мөс болох ажилд цариг хүтэн нүүл сарлагийн бухт очсон цас цагаан уулыг эзэгнийхэн төрлөө би онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би орог саарал зэрэглээ хавар сүмэлзэх хөндөд орсон буурын шүд өвөл хангинаг хоолойд үлэг гөрүүлийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би мөрөн голын усыг эзэгнийхэн төрлөө би мөнгөн сарны шүүдэр толиорон хөвгтөлхөөнд миний нутгийн өвгдээцийн морин туурайд наалдсан хүний нутгийн шороог ариун усаар авгаасан мөрөн голын усыг эзэгнийхэн төрлөө би.